Сана энэ удагийн хаалгаар алдчих та баяр тань. Тэгэд би энэ удагийн хаан номог сургаг хүүхэд гээд номыг та бүхэнд ярьж өгөх болно. За энэ ном нь болохоор хүний эрхийн түгээмэл том хөглийн эхний 10 бүлэг багтсан байгаа. Тэгэд миний хаар бол уншаад айгүй гоё хөгжилтэй комик хэлбэрээр оруулсан таалагдсан. За тэгэд надаа болохоор 1 тэгээд 5 7 9 дэх залтууд нь амар таалагдсан. За тэгээ нэгдүгээр зүйл залт нь болохоор бид бүгд ижил гэсэн залт. Энэ нь болохоор хүн болгын эрхтэй хүний эрх өөр нэгний эрхээр ингээд хязгаарлагддаг. Тэгээд тэгтээ хүний эрхийг эрхэнд бид нар халдаж болохгүй гэдэг талаар гардаг байгаа. За хоёрдугаар зүйл залт нь ялгаа гэдэг хэвэн зүйл гэсэн залт. За энэ нь болохоор хамгийн түгээмэл талаар бол шашин шүтлэгтэй холбоотой хүнийг ямарваа нэгэн шашин шүтлэгээр нь гадуурхан ялгуурлах нь буруу гэдгийг харуулж өгсөн байгаа. За 3 дугаар зүйл заалт нь болохоор чухлын чухал нь халуун юм гээд энэ бүлэг байгаа. За тэгээд энэ дээр болохоор нэг хүний одоо жишээлбэл COVID-19 өвчлөл гадаадд байсан монголчуудаас ч юм уу орж ирсэн гэж бодоход тэр хүмүүсийг ингээд одоо тусгаарлаад эсвэл тусгаарлаад энэ коронавиг оруулж ирэхгүй байх боломжтой тэр хүмүүсийг хэрвээ ингээд одоо алсан ч бол тиймэрхүү юмнаас болоод ингээд корона дэгцэн гэсэн дээр хүн ямарваа нэгэн өвчин туссан гэд өөхөх гэсэн юу авч болохгүй тэр хүн хүн болж төрсөн учраас амьд явах эрх чөлөөтэй байх хамгаалуулах үүрэгтэй гэдгийг тусгаж өгсөн. Тэгээд за мөн 4-р зөвлөлт залт нь болохоор одоо хүн хэнийг ч болчилж бусдын эрхшээлд байлгах ёсгүй гэдгийг харуулж өгсөн. Тэгээд аливаа төрлийн болчлол болон боолын худалдаа хоригддаг юм байгаа. За тэгээд эсвэл ямарваа нэгэн хүнийг өөрийнхөө эрхэнд байлгах тэр хүнийг боолчлох нь өмнө нь байсан ч гэсэн одоо тэрэндээ тэмцдэг байсан хүмүүс одоо тууштай байсны эцэст боолчлол гэдэг зүйл устсан талаар гардаг. За тэгээд 5-р зүйл залт нь болохоор бас маш их хэрэгтэй зүйл залт байсан. Хинт ч эрүүгийн шүүлт тулгаж эсвэл хинтээ чирцгээр хүний яснаас гадуур буюу нэр төрийн доромжлон харьцах шийдгэх ёсгүй гэдэг гэж заасан байдаг. За тэгээд энэ дээр болохоор хамгийн түгээмэл жишээ болохоор хулгайд гүтгэгдэх жишээ гарч ирсэн. 3-8 байжгаад одоо зүгээр нэг хажуугаар нь явж байгаа хүүхдийг төрөвчэйг нь авсан гэд зүгээр ингээд өөрөө авсан байж өөр хүнийг гүтгэсэн. Тэгээд найз нь байсан болохоор ичсэндээ би авсан гэж хэлээгүй маа гэд гаргаж өгсөн. Тэгээд хүнийг гүтгэх гэдэг нь ирүүшүүл толгах гэдэгтэй ордог учраас тийм байж болохгүй шүү гэдгийг харуулж өгсөн. За 6-р зүйл залт нь дандаа томчуудын зөв байдаггүй гэсэн хэсэг байгаа. Тэгээд ерөнхийдөө бол энээр болохоор ингээд ингээд хүүхдүүдийн харилцан ярианаас харахад болохоор томчууд ингээд юу ямарваа нэг юмыг тулгаад эсвэл энэ зөв энэ буруу чи ингээх ёстой гэх бүх юм зөв байдаггүй. Заримдаа хүмүүс ингээд өөртөө ихтэй байх хүүхдүүд өөртөө ихтэй байвал тэр нь ч гэсэн зүг байж болно гэдэг харуулж өгдөг. За 7-р зүйл залт нь ялгаатай байдлыг ойлгох гэсэн зүйл залт буюу одоо ямарваа нэгэн энэ бүлэг дээр болохоор хүнийг ямарваа нэгэн тусгай хэрэгцээ гэдгээр нь ялгарлан гадуурхаж болохгүй гэдгийг тусгаж өгсөн. Тэгээд хүний эрхийн түгээмэл том хөглийн 7-р зүйлт хүн бүр хууль өмнө тэгш эрхтэй бөгөөд хуулиар хамгаалуулах эрхтэй хүн бүр алагчлалыг дэврэхээс ангид байх эрхтэй гэсэн байдаг юм элэ. За тэгээд энэ дээр хүний гадаа төрөх хүн үзмээр нь ялгарлан гадуурхаж болохгүй гэдгийг харагдуулсан байгаа. За 8-р зүйл залт нь
бүхдэл харагдаж байгаа шиг байдгүй гэсэн зүйл зал тэг үнцэн үйл болон бусдад туйлаар олгогдсон эрхийн зөрчигдөл хүн бүр үндэсний эрх бүхий шүүхээр эрхээ бүрэн сэргээн тогтоохох эрхтэй байдаг. Тэгээд хүмүүсийг одоо ингэ ямарваа нэгэн хичээлдээ сууж чадаагүй ч юм уу хүүхдүүд тэр хичээлд орж чадаагүй бол тэрийг ингэ одоо тэг орохгүй байх нэсэл хופтаар гэсэн мэн гэдгээс илүү яг ямар шалтгаантай болохыг нь бас мэдчихээж хамаагүй ер нь ал хамаагүй ярихгүй байх хэрэгтэй. Тэг 9 дугаар зүйл залт нь бол надаа бүр маш их таалагдсан. 9 дугаар зүйл залт дээр муу хүмүүс байдгаа гэсэн зүйл залтыг оруулж өгсөн. Тэгээд ерөнхийдөө бол хэнийг ч дур мэдэн сатлах буюу хүн зайлуулах ёсгүй гэж заасан байдаг. Энэ дээр сургууль охин маань ингээд орой хичээлээ таарчаад нэлээд орой цаав ич оройгоо хүлээгээд байж итл жижүүр нь ус авчирч тавиад чи ус асгасан мэн найрчгийн уцыг хурааж аваад зөвшөөрлгүйгээр 20 муу уцаар нээж автан холбоо бариулахгүй байх талар гардаг. Тэгээд ээж аав хоёр нь бол тэн шиг юм сэтгэлгээтэй хүн сургуульд ажиллаж болохгүй гэж уурлаа тогнаад гарсан байдаг. Тэгээд эндээс болохоор хүнд юм тулган хийлгэх шахаж шаардах болон хүнийг зөвшөөрөлгүй хорих болон хөөх буруу гэдгийг ойлгож авлаа. За 10 дугаар зүйл залт үнэн ихлээд ганцаардуулдаг буюу одоо ингээд түгээмэл тунхалхгийн 10 дугаар зүйлт нь хүмүүр тулгасан альва эрүүгийн ял болон эрх үүргээ тодорхойлуулахдаа хараат бус тал харагддаггүй шүүхээр бүрэн адил тэгш үндсэн дээр нээлттэй шударгаар шүлгийг хэрэгтэй гэж заасан байдаг. Тэгээд үнэн ихлээд ганцаардуулдаг хүн ингээд хичнээн үнэн юм ярьсан ч гэсэн эргэн тойрондох хүн нь тэг ингээд тэр үнэн гэдэгт нь итгэхгүй зүгээр түүнийг үнэхээр одоо ямарваа нэг муу зүйл хийсэн гэтээ тэр нь худлаа байлаа гэхэд тэрийг нь худлаа гэж бодохгүйгээр тэр хүнийг одоо шахах чи тэгсэн гэж тулгах гэдэг нь өөр тэр хүн бол маш үнээр тусдаг. Тэгээд гэтээ шантрахгүйгээр үнэн юмыг яг үнээр нь хэлээд худлаа ярихгүй байх хэрэгтэй гэдэг талаар гардаг. Тэгээд энэ ном болохоор ойлгоход айгүй амархан. Тэгээд цог цанаануудын айгүй гоё бүжгэлтэй байдлаар дүрсэлсэн байдаг нь надад таалагдсан. Тэгээд та бүхэн бас энэ номыг уншаад хүний эрхийн үндсэн эхний 10 бүлгийг уншиж үзээрэй гэж хэлмээр байна. За дараагийн хандлагаар уулзтлаа. Түр баяртай.